дарга эрхэм гишүүдээ олон улсын гэрээнд цахим харилцааг ашиглах тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын засгийн газраас 2020 оны 5 дугаар сарын 12-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэнийг аюулгүй байдал гадаад бодлогын банкны хороо Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 28-ний 1-р зүйлийг баримтлан 2020 оны 5 дугаар сарын 14-ний өдрийн хуралдаанаараа хилэлцлээ. Олон улсын гэрээнд цахим харилцааг ашиглах тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хууль зүйн банкны хороо 2020 оны 5 дугаар сарын 13-ний өдрийн хуралдаанаараа хилэлцэн дэмжсэн тухай санал дүгнэлтэд аюулгүй байдал гадаад бодлогын банкны хороонд ирүүлсэн байна. Хуулийн төслийг хилэлцэх үед улсын хурлын гишүүн Байдалхан асуулт асууж хариулт авсан болно. Хуулийн төслийг банкны хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжиж соёрхон батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ олон улсын гэрээнд цахим харилцааг ашиглах тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийг соёрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын банкны хорооны санал дүгнэлтийг үндэслэн уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. Заавал